За, хичээл ангийн хүүхдүүдээ. За, өсвөр багштайгаа мэдлээ. Аяа аяа. Явж баярлалаа. За. За, сайн байцгаана уу? Сайн, багшийн амрын гэрээ. За, баярлалаа. За, багш нар өнөөдөр математикийн хичээл заах гэж байна, тийм ээ. Математикийн хэлбэр номоо дээр байсан байгаа. За, тэгэхээр самбарт гарч ирсэн зүй зүүгийг одоо тайлбарлая. Яаж вэ? За. За, зүйр үгийн утгыг харилцан ярилцъя. За, эхний зүйр үгээ уншъя багш. Бүгдээрээ. За, эхний зүйр үгийг хэн багштай тайлбар. За, Тэмүүжин мэдэн суудал дээр босоо. Суудал дээр босоо. Та болвол тагаас юу гэдэг та болвол аюу ухаан хөгжинө гэсэн. За, яа, сайн байна. За, тэр Тэлмэн суудал дээр босоо. Та бол толгой сэргэн гэдэг бол Та болохоор яг сэргээд толгой сэргээд толгой сэргээд ухаантай болно. За, баярлалаа. Та бол нөгөө толгой сэргээд хичээлдээ сайн байж чадна. Чадна. За, өөр хэлэх юм уу? За, хэлээч. Та бол толгой сэргээд та бол аюу ухаан хөгжинө. Аюу ухаан хөгжинө гэсэн үг юм байна. За, дараагийнх нь. Гурвын За, харин багш нар тайлбарлаа. Жинхэнэ хэлбэр 3 нөлөө усаар угаална гэвэл энэ чинь болохоор бүгдээрээ ах дүүсээ хэрэглэх тэр юм бүрддэг, харин хөлөө усаар угаавал нөгөө нэг хэрэггүй. Хэрэггүй болдог. За, ямар мундаг өөр. Алив нэгэн санаан дээр нэмж хэлэх хүүхэд байна уу? За, мөн хэлье. Хөлийн усаар бүгдээрээ хэлэлцвэл хурдан олдог. За, хурдан олдог гэж. За, өөр. Харин хөлийн усаар угаавал Тэр нь хурдан тардаг, арилдаг гэсэн утгатай мөн үү? За, тэгвэл тоо болвол бидний толгой сэргэх юм байна. Бүгдээрээ хэлэлцэх юм бол яг нөө бидний хийж байгаа зүйл бүгдээрээ зөв болох юм тийм үү? За тэгвэл энэ хоёр зүйр үгийг тайлбарлаж ирсэн хүүхдүүдэд баярлалаа. За, тоо залуугаа гаргах та. Өөр өөрийнхөө даалгаврыг уншсан уу? Уншсан. За, эхлэх хүүхэд хаана вэ? За, хаанаас сууж. За, гэж байгаа юм чи. Надад 9 байна, намайг 3 дахин ихэсгэв. 27. Надад 27 байна, намайг 7-оор багасга. Чам багш та. Надад 27 байна, намайг 7-оор багасга. 7-оор багасга. За, гэж. Зүгээр гэж шүү дээ зүгээр. 20 хаана вэ? Энэ. За, хэлээч. Надад 20 байна, намайг 5 дахин багасга. 5 дахин багасга. За, 4. Надад 4 байна, намайг 4 дахин ихэсгэв. 8. 4 дахин ихэсгэ. 16. Надад 16 байна, намайг 6-аар ихэсгэв. 22. 22. За, Надад 22 байна, намайг 12-оор холдвол 10. 10 тийм ээ 10. За. Надад 10 байна, намайг 4 дахин ихэсгэв. 4 дахин ихэсгэв. За, 40. Надад 40 байна, намайг 8 дахин багасга. 8 дахин багасга. 5. Хэд вэ? За. 5 байна, намайг 6 дахин ихэсгэв. 30. За, 30. Надад 30 байна, намайг 6-аар ихэсгэв. 36. Надад 36 байна, намайг 6 дахин багасга. 6 дахин багасга. 6. 6 хаана? Надад 6 байна, намайг 12-оор нэмэгдүүл. 18. 18. Надад 18 байна, намайг 6 дахин багасга. 6 дахин багасга. 3. Нэмэлт 8. 8. Улаан зураастай 8 гэлээ шүү дээ. За тэгээ буданаараа эхэлье. Надад 8 байна. Намайг 6 дахин нэгсэн. Надад 8, дахиад уншаарай, ангийнхан сонссон гэсэн. Надад 8 байна. Намайг 6 дахин Дахиад уншаарай багшдаа. Надад 8 байна. Намайг 6-аар 6-аар ихсэн. 6-аар ихсэн. 14. Надад 14 байна. Намайг 7 дахин багасга. 7 дахин багасга. 2. За 2. Надад 2 байна. Намайг 6 дахин өксөг. 12. Надад 12 байна. Намайг 3-аар нэмэлт. 30-аар нэмэлт. 32. Надад 42 байна. Намайг 22-оор нэмэлт. 22-оор нэмэгдүүл. 64. Надад 64 байна. Намайг 8 дахин багасга. 8. 8. Надад 8 байна. Намайг 20-оор 28. 20-оор нэмэгдвэл 28. 28 байна. Намайг 4- өөр нэмэгдүүл. Надад 28 байна. Тэмүүжин сонссон уу? За дахиад Тэмүүжин сонссон сая. Надад 28 байна. Намайг 4- өөр нэмэгдүүл. 32. Надад 32 байна. Намайг 22-оор багасга. 22-оор багасга. 10. Надад 10 байна. Намайг 10 дахин ихэсгэх. 100. 100. За 100-ын даалгавар надад байна. Багш нар уншлаа шүү. Надад 100 байна. Намайг 91-ээр хорогдуул. За 9. За багш нар яагаад 9 тоог сонгож авсан бэ гэхээр монголчууд 9 тоог маш их бэлгэддэг. 9 тоонд их дуртай юм байна. За 9 тоо бэлгэддэг тухай та нар сонсч ирсэн үү? За юу сонсч ирсэн? 1 9 гээд 2 9 3 9 4 9. Аа за 9 гэж байдаг юм тийм ээ. Гүнний улирал эхэлдэг үе тийм ээ. 9 эрдэнэ гэж байдаг. Өөр 9 эрдэнэ гэж байдаг өөр. 9 хэлэлцэх үг гэж. 9 хэлэлцэх үг гэж байдаг биш үү? Мэд хүүхдээ хэлээр багш даа. За тэгвэл багш нь энэ та нарт харуулъя. За зарим нь мэддэг юм байна, мундаг юм байна шүү дээ тийм ээ. За энэ. За 9 эрдэнэ гэж байдаг юм байна. Алт, мөнгө, хүрэл, зэс, номин, оюу, сур, ган, там гэдэг энэ нэгэн зүйлийг 9 эрдэнэ гэдэг юм байна. За тэгвэл энийг уншъя. 9 эрдэнийн орон. Тэгвэл монголчууд эх орноо юутай зүйрлэдэг байх нь вэ? 9 эрдэнэтэй зүйрлэдэг байна. За Чингисийн 9 үрдэг жанжин байдаг гэж сонссон уу? Сонссон. Сонссон тийм ээ? Чингисийн жанжин 9 өрлөг жанжин байдаг юм байна. За 9 нүх цацал гэж байна. Энэ юу юм бэ? Цай. Аа, цайныхаа дээжин, сүүнийхээ дээжин хэн өргөдөг билээ? Ээж маань, эмээ маань өргөхдөө энэ цацал нь хэдэн нүдтэй байдаг вэ? 9 нүдтэй байдаг байна ш. За энэ 9 тоо бэлгэдэг ийм зүйлүүд байдаг юм байна. За өнөөдрийн хичээлийн баримтлах дэвүүдтэй баримтлал. За тэгэхээр хамтарч ажиллан багшийн болон бусдаа сонсон тэгээд байгаарай гэсэн. За энэ хичээлийн дээгүүд байгаа юм байна. За одоо багш нэг асуулт асууя. За 9 тоог авсан тийм ээ. За 9 тоо хэд хэдэд хуваагдах вэ? 3. 3 хуваагдана. За бодоорой. 3 хуваагдана. А хэлээрэй багштай. 3 хуваагддаг юм байна. За 4 хуваагддаг гэж хэллээ. Өөр. 1. 1 хуваагдана. 2. 2 хуваагдана. За. Өөр хэдэд хуваагдах вэ? 2 За хуваагдахгүй юм байна. Хэдэд хуваагдах вэ харин за тэрийг багш багштай. 2 хуваагдана. За хэлээрэй харин тэрийг ээж. 9 хэдэд хуваагдах вэ? Нэг хуваагдана. Хэд гарах юм? 9 нэг хуваагаад хэд гарах юм? За 9 гарна. Дахиад 3. 9. Хэдэд хуваагдах вэ? 3 хуваагдана. 0 4 хэд вэ? 3 хуваагаар уу? 3. 0 4 3. За өөр хэдэд хуваагдах вэ? 9. За одоо нэг тоо байх шиг. Аа 9. 0 4 хэд ямар юм байна? 1 1 1. За 9-ийг 9 хуваагаад 1 байх юм байна. За энэ тоонуудыг та нар мэдэх үү? Мэддэг тийм ээ. Энэ бол бидний мэддэг зүйл. За мэддэг тоо байх. За, тэгвэл одоо багш нь ширээн дээр чинь уудтай шагаанууд чинь байгаа. За, шагаагаа гаргаад яг 9 шагаа тоолоод аваа. 9 шагаа тоолоод цэмбэр дээр гаргаад. За. Ингээ яасан За. Одоо Бидний яасан авсан уу авсан уу? За. Хэд вэ? Хэд вэ? За. За, 9 шагаа авсан уу? За, багш нар шагаа байхгүй учраас би самбар дээр алим тавилаа. За, 9 алим. За, одоо багшийн асуух асуултыг сайн сонсоорой. Сайн сонсоорой. Хадуна. Сайн сонсоорой. 9-ийг 2 тэнцүү хувааж болох уу? Сондгой тоо болохоор. За, өөрөөр бүтээн өгүүлбэрээр хэлэх үү? За, хэлээрэй багш. Сондгой тэгж тааж хувааж болдоггүй. Болдоггүй. За, яасан сайн. Өөр хувааж болох уу байсан? 9-ийг 2 тэнцүү хувааж болох уу? Болохгүй. За, тэгвэл ингэж. За, 9 шагаагаа багш нь өгүүлбэртэй болгоод хэлье. Надад багшид 9 шагаа байлаа. Багш Сэлэнгээ алтан очор хоёр тэнцүү тоогоор хувааж өгчээ. Сонссон уу? Сэлэнгээ алтан очор хоёр тэнцүү тоогоор хувааж өгчээ. За, шаагаараа хуваагаад харуулчлаа. Тэднийг хоёр юун дээр? Хоёр хуудсан дээр. Тэнцүү тоогоор хувааж өгсөн. За, ямар ч гэсэн хуваагаад багшдаа харуулчих. Болохгүй юу? За, ямар ч гэсэн хуваагаад багшдаа үзүүлчих. За, хадуuna энэ шагаагаа долоор нь хуваачих болно гэнэ. Алтан очир сэлэнгээ хоёр хувааж өгөх гээд байгаа шүү дээ. За, өөр хуваасан уу уучлаа. Хуваахгүй юу? За, хуваахгүй. Аа, юу гэнэ? Дөрөв юу гэнэ уучлаа? 4.5-аар 2. За, 4.5-аар 2 хуваагдчих байна. За, багш ямар ч юм сэлэнгээ алтан очир хоёр тэнцүү тоогоор хуваагаад ширээн дээрээ байрлуулад та хоёр хүүхдэд л хувааж өгнө ариун болоо. Энэ хоёр л хувааж өгнө багш нь. За, тэр аргыг нэг багшдаа хэлээч дээ. Хоёр хүүхдэд өгнө шүү дээ. Энэ үүнтэй. Тэгээ энэ хоёрыг би хувааж өгөх гээд байгаа байхгүй юу? За, хуваасан уу? Байхгүй юу? За, зарим нь хуваацсан байж шүү дээ. Сэлэнгээ хуваацсан уу? За, яаж хуваасан чанга дуугаар хэлбэ. За, сэлэнгээ хоёр хавтсан дээр хуваагаад явцсан байна. За, чанга дуугаар хэлчих. Тэсэн тэсэн. Чамд хэд алтан очид хэдийг өгсөн бэ багш? Энийг энэ хоёроо хэлнэ ш. Алтан очид дөрөв. Чамд хэдийг өгсөн бэ? Дөрөв өгсөн. Тэгээд өөр яасан? Аа. За, би хуваагаад баясаа хуваачихсан байна. Өө, энэ хуваачихсан байна шүү дээ. Хоёр хүүхдэд тэлмээ, хоёр хүүхдэд. Энэ хуваачихсан байна шүү дээ. Хуваачихсан уу? За, тэгвэл сэлэнгээ гараад ир. Баярлалаа. За, одоо өөрийнхөө хуваасан аргыг энэ дээр багцлаад үзүүлчих. Энийг өөрийнхөө шагаа гэж бодоод багшдаа багцлаад үзүүлчих. Хэдий дээр нь чи сайн хуваасан. За. Сэлэнгээд багш дөрөв өгсөн юм байна. За, алтан очир болчихно уу? Дахиад багцлах та байгаа юу? Байгаа юу? За, сууж. За, сэлэнгээ ингэж хуваасан. Та нар ихэнх нь ингэж хуваасан тийм ээ? За, ингэж хуваасан. Багш нь сэлэнгээ дөрөв өгөөд алтан очир дөрөв өгсөн юм байна. Энэ яасан юм бэлээ? Энийг багцлахгүй мó? Яагаад багцлахгүй? Яаж багцлах вэ? Шагаагаа юу? Шагаагаа дундуур нь өглөө тэнцүү хоёр болчих тий? За, тэгвэл энэ хоёр дөрөв дөрөвийг өгөөд нэг яасан бэ? Үлдсэн байна өөр. Дөрөв гарсан байна өөр. Яасан? Нэг шагай яасан гэсэн сая? Илүү гарсан гэж хэлсэн. Илүү гарсан гэж хэлсэн шүү дээ. За, тэгвэл 9-ийг хоёрт хувааж болдог байх. Болдог байх. Та нар энийг мэдэхийг хүсэж байна уу? Хүсэж байна уу? Уг нь цэвгүүнээ эдэлтэй сондгой тоо тэгш тоонд хувааж болохгүй гэсэн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр сая энэ сэлэнгээгийн энэ аргаар бол ерөнхийдөө болох юм шиг санагдаад явж та. Тэгэхээр энийг та нар хүсэж байна уу? Хүсэж байна. За, тэгвэл та нарын мэдэхийг хүсэж байгаа зүйлийг одоо багш нь зааж өгнө. За, тэгвэл 9-ийг та нар хэдэн тэнцүү хуваасан бэ? 2. 2 тэнцүү хуваасан. Нэг яасан бэ? За, тэрийг бүтэн өгүүлбэр болгоод хэлэх үү? Хэн бүтэн өгүүлбэр? За, өмнө хэлээрэй. Хоёр хуваасны нэг нь үлдсэн. За, хоёр хуваасны нэг нь үлдсэн гэдэг. Өөр санаа нэмж хэлэх хүн байна уу? За, надад хэл. 9-ийг яасан гэлээ? 9-ыг хоёр тэнцүү хуваахад нэг нь үлдсэн. Үлдсэн. За, өөр бүтэн өгүүлбэр. Аа. 9-ийг хоёр хоёроор багцлахад нэг үлдсэн. Хоёр багцлахад нэг үлдсэн. Аа, хэл. Хоёр тэнцүү багцлахад нэг үлдсэн. Өөр баяш хэлэх үү? За, хэлнэ. 9-ийг хоёр тэнцүү хуваахад нэг үлдсэн. Нэг үлдэнэ. Ноог дөрөв хэд юм бол? Ноог дөрөв нэг багцаад хэд орж байгаа юм бол? Аа. Нэг багцаад хэд орсон бэ сая? Дөрөв. За, тэгвэл ингэж математик бичиглэлээр ингэж бичдэг байх нэ. За, уншаарай. 9-ийг 2 хуваахад ноогдугар хэд вэ? Дөрөв гараад нэг яасан? Үлдсэн байна. Нэг үлдсэн. Тэгвэл тоо хуваахад Үлдсэн үл гэхгүй тэгээд нэгээрээ дөрвийг нэмвэл хариу тав гарах юм шүү дээ. Тав гарах юм байна уу? За, тэгвэл багш нь энэ сэлэнгээгийн багцалснаар хоёр тэнцүү багцлаа. Нэг багцад дөрөв гарсан шүү дээ. Тэгэхээр ноог дөрөв дөрөвгээд нэг үлдсэн гэх. Тэгэхээр үлдэгдэл нэг гэж ингэж бичдэг байна. Тэгэхээр тоог хуваахад үлдэгдэл гарч болох нь уу? Болох нь байна шүү дээ. За, тэгвэл бидний өнөөдрийн хичээлийн сэдэв үлдэгдэлтэй хуваах. За, анзаараа бичье. 4-р сарын 24-нд Үгүй байж. 4-р сарын 24. За, сэдэв тавиарай. Үлдэгдэлтэй хуваах. Үлдэгдэлтэй хуваах. Үлдэгдэлтэй хуваах. Манай шагаагаа өөр бичих. За, хичээлийн зорилгыг багш нар самбарт гаргачлаа. За, хий сайхан чар тонго чар чан тод чан дуугаар хэлэхгүй. Өөр за харин уншъя. Тэр харин Тоог хуваахад үлдэгдэл гарч болохыг ойлгох. Ойлгох. За, та нар тэгвэл өнөөдрийн хичээлд ийм зорилго тавьсан байна. Үлдэгдэл гарч болохыг ойлгох юм байна. За, дараа нь хичээлийн зорилт. За, хэн чанга дуугаар уншаа. За, тэргүүд эхний дээр уншъя. Зүгээр суурь дээр хэлчих шүү дээ. Цээж тоогод хийн гэж. Дараагийнх нь за намайг уншаарай. Хуваах үйлдэлээ гүйцэтгэх Гүйцэтгэхэд үлдэгдэл гарч болохыг яана гэнэ үү? Батлана. Дараагийнх нь тэргүүн уншаарай. Тоог гүйцэтгэх Үлдэгдэлтэй үлдэгдэлтэй хуваах. Хуваах. Дараагийнх нь за хоёр дахь уншаарай. Дасгал Дасгал ажиллах. За, энэ зорилтуудыг бид нар өнөөдрийн хичээлээрээ тавьсан байна. За, шагаагаа аваад. Шагаагаа аваад. За, та. За, тэгэхээр одоо бид нар аваад. За, багш руугаа анхаараарай. Та 9-ийг анхаараарай. Тэмүүлээ 9-ийг нэг хуваагаад ноог дөрөв 9. 9-ийг гурав хуваагаад гурав. Нэг. 9-ийг хоёр хуваагаад ноог дөрөв дөрөв үлдэгдэл нэг. За, 9-ийг тэгвэл өөр тоонд хувааж болох уу? Хэдэд хувааж болох вэ? Гурав хувааж шүү дээ бид нар. Дөрөв. За. За. За, шагаагаа аваад.. Дөрвөн багш буулгая. За, зөв. Дөрвөн багц буулгая. Дөрвөн багц. Хоёр багц биш. Чи хоёр багц буулгасан байна. Хоёр байгаа, дөрвөн багц буулгана шүү дээ. Аа, буюу шиг зөв. Маргаан дөрвөн багц буулгана, ингээд дөрвөн багц. Багцдсан уу? Намаа багцдсан, ариун бол багцдсан байна. Аль багш нараад байна. Анаг дөрөв шүү дээ. Чи гурав багцдсан байна. За, энэ багцсан байна. Оо, багцсан байна. За, буян шиг яг багцснаа багшдаа хэлье. Буян шиг. За, есийг би гэ, за хэлээрэй. Есийг би Дөрөв. Анка. Аа. Би есийг дөрөвний нэг хуваасан. Дөрөвт хуваасан тийм үү? Хэд гарсан? Лав дөрөв. Нэг багцад хэд оногдсон? Нэг багцад хоёр оногдсон. Үлдэгдэл байна уу? Байна. Нэг вэ? Нэг. Нэг вэ. За, тэгвэл энийг уншъя. Оо, уучлаарай. За, энийг уншъя. Есийг хуваагад хоёр Үлдэгдэл нэг. Гарсан уу та нарын? Гарсан. За, одоо тэгвэл таваар багцлаа. Таваар багцлаа. Таваар багцлаа. Тэгвэл таваар багцсан уу? Нэг. Тав таваар багцлаа. Одоо тав таваар багцлаа. Тав таваар багцлаа шүү дээ одоо. За. Тав таваар багцсан. Нэг багцад тав байхаар багцсан. Би багцсан. Нэг багцад тав байхаар багцсан. Амгалан баяр зөв багцсан биш. За, багцсан уу? За, хэдэн багц үүссэн? Хэдэн багц үүссэн бэ? Нэг. Нэг багц үүссэн. Үлдэгдэл байна уу? Байна. Хэд вэ? Дөрөв. Дөрөв байна. За, энийг хэн надад математик бичлэг бичигд оруулаад хэлэх үү? Энэ шиг. За, амгалан баяр хэлээ. Есийн квадрат нь тав тэнцүү Нол дөрөв. Дөрөв. Хэдэн багц үүссэн бэлээ? Нэг. Нэг багц үүссэн. Тэгвэл нол дөрөв нэг. Үлдэгдэл дөрөв. Үлдэгдэл Дөрөв. дөрөв. Ямар мундаг юм бэ? За, есийг одоо хэдэд хуваах вэ? Энийг хувааж үзье. За, зургаа зургаагаар багцчих. Зургаагаар багцчих. Багцсан уу? Багцсан. Хэдэн багц үүссэн? Нэг. Нэг. Нэг багц үүссэн. Үлдэгдэл байна уу? Байна. За, математик бичгээр оруулаад хэн хэлэх вэ? За, хэдэн хэлье? Есийг зургаа Хуваавал нол гараа Үлдэгдэл гурав үлдэнэ. За, хэдэн нэг хэлсэн зөв байна уу? Зөв. Аа, харсан уу? Ажилласан уу энийг? Хэдэн нэг хэлсэн зөв үү? Зөв. За, одоо долоогоор багцчих. За, та бүгд хэлээд өгөх багштай. Есийг гэж за хэлчих. Сул дээр хэлчих. Есийг Хэд вэ? Долоо. Наад дөрөв хэд вэ? Чамд хэдэн багц үүссэн? Наад дөрөв хэд вэ? Нэг. Нэг. Наад дөрөв нэг. Хоёр. За. За, одоо хэдээр багцлах вэ? Найм. За, багцлах найм. Багцлсан уу? Наа багцлсан. За, Тэмүүжин хэлээ багштай. Тэмүүжингийн үгийг сонсоо билгүүтэй. Одоо бусдын үгийг сонсно гэж ярьсан шүү дээ. Аа. Зөв зөв. Наад дөрөв Нэг. нэг. Үлдэгдэл Нэг. Үлдэгдэл нэг. За. За, тэгвэл бид нар есийг нэгээс эхлээд 9 хүртэл бүх тоонд хувааж. За, одоо энэ эдний гурван тоо гарна. Одоо. За, энэ гурвын ном дүр ямар байна вэ? Энэ тоонуудын ном дүр ямар байна вэ? Ялгаа байна уу? Байна. Ямар ялгаа байна? Зөв өгүүлбэр багштай. За, намайг. Есийг хуваах нь нэг, тэгээд есийг хуваах нь гурав, есийг хуваах нь нэг гээд тэр ног дөрөв нь юу сондгой гарсан. Сондгой гарсан. Зөв. Өөр хэлэх юм байна? Өөр санаа за намайг. Өөр юу? За. А. Тэрний болохоор. За, энэнийх болохоор 1 3 9 гэсэн байгаа. За, тэгээд болохоор эдгээр болохоор дараалалтай тоо. За, дараалалтай тоо. Өөр санаа. За, ингэж хэлээрэй. Сэтгэлээр нь үлдэгдэл байхгүй, харин мэдэхийг хүссэнээр нь үлдэгдэл байгаа. Үлдэгдэл байна. Ямар сайн. Бүх хүүхдүүдийн хэлсэн хариу зөв шүү дээ. Зөв. За, одоо бүгдээрээ тараажил материалаасаа нэг гэсэн тараажил материал. За, нэг. Оо. Дараа 2 2 2 2. За, дараа дүрсийн багцлаа. Чиглэл хийгээрэй. За, бүгдээрээ багцчих. Бүгдээрээ багцчих. Хэд хэдээр багцах гэсэн? Хоёр хоёроор багцлаа. Доор дөрвөлжингүүд бичиглэл хийгнэ. Өө, тийш үү, за, уучлаарай. За, хоёр хоёроор багцлаа. Багцлаа. За, одоо бичиглэлээ хий. За. За, багцлаа. Бичиглэлээ хийсэн үү? За, намайг өөр хэлсэн хүн байна уу? Гараа өргөж харуулъя. Амдан хийсэн байна, Бэлгээ хийсэн байна. Тэбэ хийсэн үү? Бэлгүүтэй бичиглэлээ хийж одоо энэ доор дөрвөлжин бичиглэлээ хийж. За, намайг хэлье. За, анхаарай. Халуунаа бусдынхаа үгийг сонсно гэсэн. За, сонсъё. Хоёр хуваахад нэг нэг гараад нэг үлдэгдэл үлдсэн. За, 11-ийг Хоёр хуваахад нэг нэг гараад нэг. 11-ийг хоёр хуваахад наад дүр хэд вэ? Нэг дөрөв. Хэдэн багц үүссэн? Тоолдоо багцаа. Тав. Тийм, таван багц үүссэн ш. Таван багц үүсээд үлдэгдэл нь нэг. Үлдэгдэл нь нэг. Нэг. За, ингэж бичиж чадсан уу? Чадсан. Чадсан. Ямар мундаг юм бэ? За, наадах хичээлийнхээ дараа дэвтэр дээрээ наан тийм ээ. За. За, одоо номны хууд хэд вэ? 124. За, 124. За, хуудасаа гаргасан уу? Гаргасан. За, гаргасан бол хуудасаа гаргахгүй явчихаад. За, ширээнийхээ хажуу талд гараад нэг нэгнээ бодож үзье. За, та бодоо ядарсан уу? Ядраагүй юу? За, ядраагүй ч гэсэн хэдүүлээ нэг ажаа тавьтаас. За. За, пицца хий. Бүгдээрээ пицца хий. За, буд наран бид хоёр энд пицца хий. Бусд нь хийгээрэй. За, эхлэе. Тэгэхээр яах вэ? Гурилаа шууд нухах юм уу? Зуур ш. За, зуурлаа, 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 зуурлаа. За, зуурсан гурилаа яах вэ? Нухлаа. За, нухцаа. Одоо яах вэ? Илдээрэй. За, сайн илдэнэ шүү. За, илчлээ. Одоо. Үгүй шүү дээ. Ногоон наамаа хэрчин. За, хэрчээд байгаарай. За, болсон. Одоо хэрчсэн зүйлээ цацсан. За, цацсан уу? Цацсан. Пицца маань бэлэн боллоо. Одоо яах вэ? Шарга шүгээндээ хийлээ. За, болсон. За, за, сууч. За, хуудас 124. Аа, 124. За, 124-ийн номер 526. За, хуруугаа чиглүүлээ. Аа. За, зураглал тоглосон бичлэгийг хийгээрэй. За, доор нь дөрвөлжин нүд байна. За, дөрвөлжин нүдэнд юу гэсэн бэ нөө? Эхлээд үржих үйлдэл, дараа нэмэх үйлдэл, дараа хариу гарах ёстой байна, тийм ээ. За, эхний нүдэнд багцын тоо. Багцын тоо хэд вэ? Багцын тоо. Цэцэг хэдэн багц байна вэ? 6. Цэцэг үү? Багцаа тоодооч хэдэн багц байна вэ? Дөрвөн. 126. 26. За бичигдээ ямар бичиг хийх вэ? За багцын тоо хэд вэ? Дөрөв. За үржих нь. Нэг багцад оногдох тоо. За 5. Нэмэх нь? 3. За 3 нь юу вэ? Сондгоороо дэгдсэн 3 цэцэг байна. За хариугаа багшдаа хэлээрэй. 4 5 20. 20 дээр 3-ыг нэмээ 23. 23. 23. За дараагийн нүдэнд. 23. За дараагийн нүдэнд. 23-ыг хуваалцах 3. За 3. За 23-ыг хуваадаг нь 4. За. Тэнцүү 5. За тэнцүү. За өөрөөр өөр хэн хэлэх үү? Амархан байр хэлчихлээ шүү дээ. Бэлгээ хэлэх үү? Бэлгээ хэлэх үү? За 23-ыг нийт 23 цэцэг байгаа юм байна тийм үү? За тэрийг хэдэн багц байгаа даа гэхээр хуваа. Хэдэн багц байгаа лээ? Дөрөв. За нэг багцад хэд оногдох юм? Нэг багцад тав оногдоод хэд үлдэх юм? Үлдэгдэл гурав. За үлдэгдэл гурав. Бичсэн үү? За энд үржих үйлдлийг энд хуваах үйлдлээр шалгасан байна. Би бол тэгж бодож байна. За энэ түрүүн бодсон нөгөө тараачик материалынхаа бодолтыг харъя. За хуваах үйлдлийг одоо ямар үйлдлээр шалгах юм? Үржих үйлдлээр шалгах. За хэн шалгаад багшдаа хэлэх үү? Энийг ажиглаарай Баттөргөлөө энийг ажиглаж байгаад шалгаад хэн надад хэлэх үү? Өөр за би хэлье. Хэлье. За хуваагчдаа үржинэ сайн байна. Тэгээд за тэгээд 10. Үлдэгдлийгээ яах юм бол үлдэгдлийгээ нэмнэ. Тэнцүү 10 зөв. За одоо ийш нэг ажил хийе дээ. Ийш нэг ажил хийе дээ. За одоо үлдэгдэл нь одоо үлдэгдлүүдээ ажиллаа. Үлдэгдэл нь ноогдвор биш ээ. Хуваагдагч, хуваагч, ноогдвор энэ дөрвийг хооронд нь ажиллах. Ажиллах үйлийг яаж хийх вэ? Нүдээрээ нэм. За. За тэгвэл би энд нэг ийм асуулт асууя. Үлдэгдэл нь ноогдвороос хуваагчаас бага байна. За А, Б хоёрын аль нэгийг яах вэ? Сонгоно та нар. За ажиллаад багшдаа ингэ. Ажиглаад. Үлдэгдэл нь ноогдвороос хуваагчаас бага байна. Хэдэн зүйтэй? Сайн ажиглаарай. Энэ үлдэгдлүүд хуваагчаас бага байна уу? Ноогдвороос бага байна уу? За Б гэж. За бүтэн өгүүлбэр болоод энэ надад хэлэх үү? За тэгвэл харъя. Зөв байна уу? Зөв байна шүү дээ. За одоо бүтэн өгүүлбэр болоод энэ надад хэлэх үү? За муухай. Үлдэгдэл нь Хуваагчаас бага бай. Зөв үү? Хамт хэлсэн зөв юм уу? За одоо уншъя. Үлдэгдэл нь хуваагчаас бага байна. Үлдэгдэл хэнээс бага байна гэнэ үү? Хуваагчаас бага байна. За ийш нэг харъя. За өгүүлбэртэй бодлогоны өгүүлбэр хэлбэл багш нар бэлдэж байгаа. За хэдэн зөв вэ тоолоорой? 10. За яа. Гурван нүдэндээ очлоо. Дахиад гурван нисээ явчлаа. Дахиад гурван нисээ явчлаа. Нэг яасан бэ? За өгүүлбэртэй бодлогоны бодлого хэн зохиож өгөх надад? За тэнд очив шүү дээ. Тэнд очив. За хэлэх үү? За хашаа гэж багш нь.. Хэрэгтэй. Номер 527. 527. За, энэ өнөөдрийн хичээлтэй холбоотой даалгавар байна. За, дээрээс нь дахиад багш нь энэ даалгавар тарааж өгнө. Гурван янзын даалгавар байна. За юу. За, хоёр номер дараагийн хичээл дээр. Энэ гурван даалгавраас аль нэгийг сонгоод өөрөө бодно. Чи алийг болмоор санагдчих. Тэрийгээ сонгоод яах нь вэ? Бодно. За, дэвтэр завсраа хийгээ.